Одоо та бүхэн манай сургууль руу орч миний видеотой танилцгаая. Тэргэл дүүрэнтэйгээ дахин ярилцах болсондоо маш их баяртай. Тэргэл дүүрний маань хувьд энэ зуны амралтыг маш үр бүтээлтэй өнгөрүүлж тэмцээн уралдаануудад амжилттай оролцсон байгаа. Энэ талаараа бид бүхэн тоолцоорой. Миний хувьд болохоор энэ зуныг 9 сард би нийт 4 олон улсын томоохон тэмцээн оролцсон байгаа. Энэ дөрвөн тэмцээнд тус бүр 10-аас 20 мянган хүүхдийн өрсөлдөөнтэй том тэмцээн байсан. Би энэ дөрвөн тэмцээнд дөрвөлөнд нь бүгд хамгийн дээд шанал Grand Champion-ыг авч Монгол улсын тугаа дэлхийд мандуулсанд маш их баяртай байна. Би Тэргэл дүүрэн сүүлийн 3 жил математикийн хичээлийг орж байгаа. Сүүлийн 1 жил анги удирсан гişэ хийж байгаа. Тэргэл дүүрэн маань ой тогтоолт тоолтын төрлөөр бас хичээлдэг. Зуныхаа амралтаар Шанхай хотно болсон ой тогтоолтын дэлхийн аваргын тэмцээнээс 12 цомыг авчирсан байгаа. Энэ нь болохоор бас үдийн ингээд дөнгөж 10 дугаар ангийн сурагч мөртлөө те насан туршидын тэмцээнд ороод ийм олон цом авсан гэдэг нь бол үнэхээр бахархууштай амжилт гэж анги удирсан багшийн зүгээс бодож байгаа. Тэгээ Тэргэл дүүрэндээ цааш цааш нь тэмцээн уралдаанд нь одоо үнэхээр их амжилт аз жаргал хамгийн сайн сайхан өгсөн яриа. Би 4 настайгаас эхлэж сапан самбан сурч эхэлсэн. Тэгээ 4 настайгаас одоо 15 хүртэл гарсан өөрчлөлт болохоор тоо хурдан бодож сурсан ба юм хурдан чийжилдэг болсон. Жишээлбэл, би төлөв хууртай, тэгээд бүжигтэй, бүжиг бүжиглэж чадна. Тэгээд хамгийн юмыг бол хурдан сурч, хурдан ойлгодог болсон. Тэгээд олон улсын тэмцээнд ганцаараа явж, тэгээ өөрхөн биеийг зөв авч явж, тэгээд зөндөө олон амжилт гаргасан гэж үздэг. Би самбан суралцах явцдаа маш олон сайн багш нар, тэгээ хүжилтэй найзуудтайгаа танилцсан. Тэгээ амар баяр хөөртэй байна. Тэргэл дүүрний маань авьяас чадварын хувьд ямар ямар авьяастай вэ? Цөлөө цагаараа бол би Латин Америк бүжиг бүжиглэдэг. Тэгээд төгөлдөө хуур чадна. Тэгээ гар үрлэл амар сайн хийдэг, юм ордог гэх юм уу. Тэгээ говьлол ингээ нэхмэл нэгтдэг. Тэгээд цаг заваараа бас хатид хэлний багш болдог. Тэгээ сурагчдуудад хатид хэл заадаг. Тэгээ бас дуулдаг, бүжиглэдэг гэх мэт. Ер нь олонхын авьяастай л. Хичээл зүтгэлээр мөрөөдлөө бүтээн.